Yeah, let's go. Одоо би ингээд нөгөө нэг энийг дуусгах гэж байна. Би нэг сөрүүлнэ. Яг л өмнөх дээр би яг өмнө сөрүүлж исэн шиг л адилхан болно. Бид нэр ялгцсан. Нэг минут төлөө юу? Маргааш л ирэхэндээ ер нь баг. Йоо ёо. За. Би юу их гээл ингээл яваад байгаа юм бол ер нь. Йоо яг унах. Яг унах чи. Ямар trap ямар амар тавьдаг гаруудаа идэрч. Би энд байна. Унахгүй байна. Ямар доллар болчихоо би. Үнэн доллар болчлоо би гинт. Гинт. Яач. Яг үндэ чамайг онсон юм шүү дээ. Тэгвэл одоо нэг юм шиг санагдсан бол. За айт. За за баг маргааш лестрон колдог зүгээр батрах юм байна да. Дугсан 70 райфл юм уу? Хязгаар хүсэмтэй буунууд бол те угсраалал биш дээ. Энэ би энэгээр л орж ирэх хэрэгтэй байж. Тэ мэдээч би юу гэж дүрмөр л байж хав. Яа яа аллаа. Йоо ёо. Алах нь үү? За энэ дотор ч арай ороод ирчихгүй л үт. За одоо л одоо яах вэ ер нь бодсон чинь. Rifle амтаа rifle гэж та. Нэр нэг юм саналаа. Гэр. What? Fake. This is fake. Би юу fake гэдэг байгаа болохоор энийг нь аваа ингээд унгаачаад буцаагаад өөр шинэ буу авал илүү их сумтай байдаг гэсэн надад худаач гэж. Экскен зурчлаа. Өдөр нам хүч шүү дээ. Би нэг өстө дээр харт гэдэг апдейт юм би өстө энийг хэдэн мянган удаа имтсэн гэж бодно ёо. Одоо ингээд өөр өнгөт ингээд өөдсөн амар муухай. Хүний сэтгэлээр устцаал. Ямар ч энийг юмуд шиг. За одоо бүр алаад өгнө. Одоо ихтэй баагаад үстэй. Чин дээрс аяачлаа байгаа боллоо. Яг энэ юм шиг. Одоо би strong code-ыг бүр бүр амар бүр бас бүр шууд хамгийн хөтлөн бүр амар бүр дуусгаад өгнө. Одоо амар их юм байна. Монгол одоо ялах боломжтой байхгүй гэж би бодож байна. Тэгэхээр би шууд Google орлоо. Нэг яач вэ? Энэ төрдөг үстэй. What? Тийм үү, тэр чинь тэр чинь. Нэг зөвхөлт. Easy. That's enough. Oh no, that's not enough. Really? Really, really, bro? За. За, эхний үе easy, бүр амар амархан ялчлаа эхний үе. За, дараагийн үе, дараагийн үе, дараагийн үе. Тэр нэг stronghold ялчад уулзъя дөө. Яа. Оо, сайн уу, нэр. Энэ бичлэгээ үргэлжлүүлэх юм арч би stronghold аваад chainsaw-тай болсон байгаа, бүр хөрөөтэй болсон байгаа гэд бүр алж гин. Тэгээ би ингээд mod ингээд цуглуулад тэнгүүтлээ хязгааргүй хоол болгонд тулд хоол олдог байх хэрэгтэй хаа гэж бодоод тэнгүүтлээ ингээд юу гэж байгаа маань та нар харж байна. Ингээл байж байна. Харин stronghold би дахиж нэгэд ер нь тэрнгээр би diamond ихтэй болгоо. Одоо 160 diamond надад одоо байна. Одоо ингээд одоо харж ил да. Би ингээд одоо ингээд юм даран заяа. Жишээ нь одоо би ингээд одоо би ингээд нэг дарцгаа. Одоо би ингээд чинь харж байгаа, би ингээд аль биш хийдэг заяа. Хэлсэн те? Болсон. За, би ингээд алга тагш байгаа. Ерөөсөө ингээд дарсан байгаа. Би жишээ нь өө за угаасаа энэ болчлаа. Ерөөс дарахгүй байхад энэ бүр үнэн амархан юм билээ. Үнэн гоё бүр. Часаа би ингэдгийг мэдээг бохгүй. Одоо чинь шууд би дарахгүй. Тэгэхээр ингэ болчих. Амар lag байна. Chainsaw шин бүр алдсан. Chainsaw бол өстө W E дам дайон гэж хэлмээр байна. Яа, chainsaw нөө chainsaw өгдөг тийм class гарсан бол зүгээр тэрийг баг хүмүүс баг юм баг гэрийнхэн бүх юма зараж байгаа, яаж яаж авах байсан бэ тэгж л бодчихно. Йоо, бүр төч болчлоо штэ. Бүр нааж ирүү. Тэгэд тэгэд би ингээ ингэж байгаа хөөе. Та нар юу юу гэж байсан бэ? Тэрийг comment хэсэгт бичээрэй. А за, тий, бичээрэй. Тэгээд тий. Бичүүд би тэр чинь уншин шүү. Тий, уншин. Гэж. Уншин шүү заяа. Би тэгэд уншин. Тий. Бүр W аа. Бэж та. Амтыг нь хит зөхвөл. Oh my god. Та нар сайн харсан уу, ямар хутан байсныг нь. Би энэнгээр чам чамыг бодруу гэх юм бэ. Ерөөсөө хөдлөхгүй шүү дээ. Алдын бэ нөө, би love W л гэж хэлнэ. Та нар бол chainsaw юу гэх вэ? Би л extreme W W гэж хэлнэ. Та нар бол юу гэж хэлэх вэ? Би бол эрийг бол бүр тасархай л гэж хэлэх юм байна. Тэгнэ үстэй те. Надтай нэг үү? Нэг бол like дараарай. Харин үгүй бол нэг subscribe нэрэ миний бичлэгийг subscribe дараарай. Please. Тэгвэл байраа их бичлэг хийн, бас илүү lag lag гоё гоё юмнуудтай болно. Тэгээ би илүү мөнгө болоо тэнгуүлээ тэрнгээр Robux аваа тэнгуүтлээ. Яа, энэс ч гоё гоё юм таарах юм билүү. Энийг бүр төрөхтөөч авдаг тийм class байдаг гэсэн. Cyborg гэлөө тийм class байдаг гэсэн. Тэрийг нь би авна авнаа гэж бодож байгаа. Тэгэхээр надад дөнгөжл 160. Гэтэ 2500 Robux-аар шууд ингээд амар их авчих. Хам. Нэг буйны ажиллагаа явуучих уу? Нэрээ тийш үү? Үүгээр чи нэрээ өгдөн шүү дээ. Тэрийг сайн санаа. Сайн санаа. За ямар тач хагас нь олчлоо. Нэг ч хүүхд аврахгүйгээр 99 өдөр let's go easy штэ. Хүүхдгүйгээр амар амархан юм биш та. Та нар чи хэцүү шүү л гэдсэн. Худлаа худлаа удаад битгий тийм хүмүүсд итгэрээ. Худлаа юм бэ шүү. Үний харин үний юм бол маш амархан юм байна. Харал та би ийм лаг амартай боллоо. Тэнгүүлээ chance автай боллоо. Ийм лаг юмнууд боллоо. Би нэг хоёр дахь удаага л барьж үзсэн. Би chance үед гурав дахь удаага барьж үзэж байна. Би бүр ийм ховор юмыг анх удаа авч байгаа. Би бүр баяртай байна. Тэхүү oh my god. Энэ хүүхд авахгүйгээр 99 өдөр болгоцгоо. Ее. Тэр нь би одоо энэ дээр хэдэн өдөр ер нь амьдрахыгаа ер нь үзнэ. Би хамгийн ихдээ 152 өдөр болгочихсон. Гэтэ мэдээж би тэрнээс илүү чадна. Надад зэрэг ажил гарсан ба 152, 154 болгочоод мэдээж л маш их цаг орсон тэн дээр. Хүүхдийн бүр бүр арай гэж авсан төө. Тэр би ганцаараа ганцаараа байсан төө бүр. My god гэж. Сүүлдээ би нэг найзтай болоод найзтайгаа нэг бүр тоглоод 190 хэдэн зэ өдөр тулсан. Тэр ганцаараа тоглол арай дээр юм лээ. Бас нэг юм хэлэхэд ганцаараа тоглоход арай илүү амархан байдаг. Юу гэх гээд байна вэ гэхээр штэ. Одоо хичээл stronghold хийхэд арай баг баг хүнтэй байх ч юм уу тийм байт юм байлээ. Би өөрөө өөрөө сая би бүр өөрөө үзсэн мэдчихэл мэдчихэл байгаа л да. Гэтэл тэр дутуу үнэлж болохооргүй л хэцүү байсан хоёр дахь нь бол. Би бараг л өгчихсэн тхүү. Гэхдээ та нар хичээвэл юу ч үуч чадчих. Yeah. Like you. You best player later. Yeah. Англи мэдээгүй байвал миний үгийг ойлгох байх. Ха. Билээш 5 дугаар анги 5 дугаар ангид бол шууд англид ороод тэгээд 6 дугаар ангиас англи хэлүүд бол зур угсраад орж ирнэ. Яг би хичээл яриад яа дээр л юм шиг байж байгаа жишээ гэсэн шүү дээ. Да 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 да. Алайса. Нартанцаас а тийм биш үү. Данданаа. Миний энэ бүр энийг л харлааж авчихсан. Бас энийг л харлаа. Уг нь бол би teleportation-ыг хоёрыг аваад нэг нь нөгөө нэг stronghold-оор тавьчихаар байна. Нөгөө тийм гэртээ тавиал. Уг нь бол би тэгмээр байна. Ер нь маргааш би explore хийнэ. Yeah. Explore. Explore. Explore биш шүү. Explore шүү. Ойлгосон те? Дараагийн бичлэгээр уулзъя. Түр бай.